Миний ажиллаж байгаагаар цахим сургалтыг хэрэгжүүлж байгаа манай одоо байгууллагууд, институтын түвшинд тэд өөрсдийнхээ хэрэгжилтийг яг бүрэн амжилттай болсон, тогтвортой яаж байна гэж хэлэх нь цөөхөн байгаад байдаг. Үүнд ямар учир байна вэ гэхээр цахим сургалт гэдэг бол өөрөө бүрэн процесс. Тэр хэсэг үе болгоны бүлэг ажлуудыг нэг үрчлэн одоо сайн хийж ээж нэг системийг бий болгодог ийм бүхэллэг систем байна. За тэгэхээр түүнийг одоо жишээ нэг ийм тоосгон хантай зөвөрлөө л да. Тэр хан магадгүй бүрэн зөв бат бөх дундаа одоо завсарч өлөөгүй баригдсанараа тухайн одоо юу гэдэг байгууламжийг хамгаалдаг, байгууламжийг одоо бүрдүүлдэг ийм хэсэг байгаа гэж үзье. Ихэнх байгууллагуудад эдгээр энэ хан буюу энэ үйл ажиллагаа маань процесс маань нэг дундаа нэлээд тоосгонууд нь алдагдчихсан одоо бүрэн яг зөв технологиороо баригдаагүй ч юм уу нэлээд юм нар салхи сийгсэн шороо пүргсэн юм шиг ийм байдалтай систем болоод хувираад байна. Цахим сургалтын одоо хэрэгжилт нь. Тэгэхээр бид нэр бүтэн хантай байж ээж одоо тэр үйл ажиллагаа одоо тэр байгууламж хамгаалагдсан байна. Найдвартай, тогтвортой байна. Илүү олон жил бидний хүснээр одоо оршин тогтнож чадна. Тэгэхээр түүнийг хэрэгжүүлж байгаа, удирдах байгаа, зохион байгуулж байгаа хүмүүсийн хувьд ямар өнцгөөс харж байна вэ гэдг нь их чухал болоод байна. Өөрөөр хэлбэл түүнийг бүтэн систем, процесс гэж харж гэнэ үү? Аль эсвэл за нэг удаа ингээд яриад нэг ажил хэрэгжүүллээ, ингээд л болчих. Цахим сургалт ингээд хэрэгжчихнэ гэж хараад байна уу? Эсвэл багш нарыг цахим сургалтын арга зүйд бэлтжлээ. Арга зүй гэдгээ бас яг юу гэж ойлгож байгаа гэдэг бас их учиртай тий. За багш нарыг цахим сургалтын материал боловсруулахад бэлтчихлээ. За ингээ манай байгууллагын цахим сургалт хэрэгжнэ гэж хараад байна уу? Гэдэг дээр бид нэр одоо анхаарах цаг нь болжээ. Тэгэхээр цахим сургалт бол өөрөө бүтэн процесс гэж хэлсэн. Тэгэхээр энэ нь бол өөрөөр хэлбэл түүнийг төлөвлөх хэрэгтэй. За дараа нь түүндээ төлөвлөгөөнийхөө дагуу бэлтгэх хэрэгтэй үйл ажиллагаандаа. За тэгээ яг одоо хэрэгжилт буюу ажилуулж үзэхтэй турших, хэрэгжүүлэх хэрэгтэй. Мэдээж ажил юм чинь хэрэгжилтийн төвшөнд одоо засах, сайжруулах, өөрчлөх зүйл мэдээж гарна. Тэрийгэ эргэж хянаад сайжруулалт байнга хийж явах хэрэгтэй. За тэгэхээр энэ бол яг л бусад төсөлтэй адилхан бүрэн процесс. Тэгэхээр үүнийг цахим сургалтыг бол бид нар дутуу үнэлж юусоо болохгүй. За сэтгэлийн хөөрлөөрч гэх юм уу нэг удаагийн одоо багш нарыг нэг цахим материал боловсруулахад одоо сургалтын суулгачлаа ингээд цахим сургалт хэрэгжнэ гэж бас харах учир дутагдaltaй байна. Эсвэл сургууль дээрээ цахим сургалт удирдах систем сургалтын платформыг одоо байршуул суйрлуулчлаа одоо үнтэй ч өнгөө ч вэ. За ингээд цахим сургалт хэрэгжнэ гэдэг ийм өрөөсгөл хандлага, өрөөсгөл нүүдийн дунд яваад байна уу гэдгээ бид нэр дор бүрнээ анхаарах цаг нь болжээ. Тэгэхээр цахим сургалтыг тогтвортой гол нь олон жил тогтвортой, найдвартай тэгээд амжилттай хэрэгжүүлэхийн тулд түүнийг бүтэн системээр нь харж бүр төлөвлөх шатнаас нь улс суурьтай эхлэх нь амжилттай хэрэгжилтийн гол үндэс юм.